Хүн хамгийн анхны удаа хүүхдээ тэврэхэд маш их аз жаргалыг мэдэрдэг. Номхон далайн баруун бүс нутагт 2 минут тутамд нэг нярай эндэж байна. Төрөх үед болон төрсний дараах эхний хэдэн өдрүүдэд оновчтой бус эмнэлцвийн дадлуудын улмаас нярай эндэх тохиолдол улс орнуудад нэлээд бүртгэгддэг. Мэдээ нярайн эдгээр эндэгдлийг маш энгийн шийдлүүдээр сэргийлж болно. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламж. Энэ нь шинээр төрсөн нярай бүрт аж тустай, хямд өртөгтэй энгийн арга хэмжээнүүдийн бүрдэл юм. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг дэмжихийн тулд гишүүн орнууд 2013 онд Номхон далайн баруун бүсийн эрүүл нярай хүүхэд үйл ажиллагааны төлөвлөгөөг баталсан. Нэн тэргүүний шаардлагатай эхний 80 улсад төлөвлөгөө хэрэгжүүлэхийн тулд эрчимтэй дэмжлэг үзүүлэх зорилт тавьсан. Эдгээр улс орнууд эрүүл мэндийн мэрэгжилтнүүдийг дадлагжих сургалтанд хамруулах, тусламж үйлчилгээний чанартыг хяналт тавих замаар эрүүл мэндийн байгууллагуудад нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг нэвтрүүлж байна. Илүү чадвартай байгууллагууд нь бусад эрүүл мэндийн байгууллагын нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн хэрэгжилтийг болон ажилтнуудын чадварыг баталгаажуулах үнэлгээ хийдэг. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг Номхон далайн баруун бүсэд нэвтрүүлснээс хойш 2250 эрүүл мэндийн байгууллагын 27700 гаруй эрүүл мэндийн ажилтнуудыг дадлагжих сургалтаар сургаж бэлтгэсэн байна. Эдгээр эрүүл мэндийн байгууллагад шинээр төрсөн нярайн 72% нь шууд арьс арьсаар шүргэлцүүлж, ойролцоогоор 50% арьс арьсаар шүргэлцүүлж байхдаа анхны амлуулалтыг хийдэг. Номхон далайн баруун улс орнуудын эрүүл мэндийн яам, эмнэлэг, мэргэжлийн холбоод, холбоо, хөгжлийн түнш байгууллагын олон зуун төлөөлөгчд үндэсний үйл ажиллагааны төлөвлөгөө удирдамжийг боловсруулах, мэргэжлийн сургалтын хөтөлбөрийг шинчилхээр цугларчээ. Нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг хэрэгжүүлэх урт замыг туулсан ч тулгамдаж буй бэрхшээл байсаар байна. Зарим нэрэй хүүхдийг анхны амлуулалтыг хийхээс өмнө ихээс нь салангад өөр газар тусгаарлах практик байсаар байна. Зарим нэрэй хүүхдийг хин ингэрт арьс арьсаар шүргэлцүүлэх байрлалд байлгахгүй байна. Маш цөөн тууны нэрэй хүүхэд эмж их асаргааг авч байна. Энэ тусламж хэрэгжээд 30 жил болоход 2250 гаруй эрүүл мэндийн байгууллагад нэвтрүүлээд байна. Бид тайвширч болохгүй. Бидэнд дахиад 28,000 эрүүл мэндийн байгууллагад нэвтрүүлэх эрэлт хэрэгцээ байна. Бид өнөөг хүртэл гаргасан чанарын амжилтаа хадгалах ёстой. Эдгээр бэрхшээлийг хамтдаа нь авч үзснээр эрүүл мэндийн сургагдаагүй ажилтнуудыг нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг дадлагжих сургалтаар сургах, эрүүл мэндийн байгууллагуудын тусламж үйлчилгээний хэрэгжилтийг хянах, урт хугацааны санхүүжилтийг баталгаажуулах, шийдвэр гаргагчдын дунд зөвшөөрөлд хүргэх, нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийн эрэлт хэрэгцээг бий болгох замаар нярайн эрт үеийн нэн шаардлагатай тусламжийг удирдамжийн үр дүнтэй зөв хэрэгжилтийг баталгаажуулах ёстой. Бид хамтдаа бүх нярай хүүхдэд эрүүл амьдралын эхлэлийг тавьж чадна.